Manon, миний Andrew, би Australiaс ирсэн. Andrew 3 жилийн өмнө Монголд ирж сайн дурын ажил хийж байсан. 7 сарын хугацаанд энэ зэргийн Монгол хэлийг сурчээ. Гэхдээ суралцсан зүйл бол асар их гэдгийг тэр ярьж байна. Австрал Монголын хамтарсан байгууллагад харилцааны ажилтан хийхдээ өөр өөр төрлийн чадвартай хүмүүсээс маш олон талын туршлага суралцаж чадсанаа тэр дурсаж байна. Мэдээж өөрөө хүмүүс тусламаар байдаг, бас цаашдынх нь амьдралд маш их хэрэг болдог учраас сайн дурын ажил хийдгээ бидэнд ярьлаа. Би хүмүүст цаг зав аваа чадвараа зориулахыг хүсдэг. Бас эргээд хүмүүсээс олон талын чадварт суралцдаг. Энэ нь цаашид сайн цалинтай ажил хийхэд туршлага болдог, бас чухал үзүүлэлт болдог. Ийм тогтолцоог Австралийн засгийн газар бүрдүүлсэн байдаг юм аа. Эндрю шиг мянган сайн дурынхан зөвхөн Австралиа төдийгүй дэлхийн өнцөг булмарт очиж ажилладаг. Сайн дурынхныг зохион байгуулдаг Scope Global байгууллага 23 жилийн туршлагатай Австралийн засгийн газар болон олон улсын байгууллагаас санхүүжилт ажилладаг юм. Хүмүүс зөвхөн өөрийнхөө төлөө биш бусдын төлөө ажиллана гэдэг маш чухал зүйл. Энэ бол дэлхийн зүг замаар явж байгаа шинж гэж би итгэдэг юм аа. Бид нэр сайн дурынханда чамааг явсан ч гэсэн бүтхийн хүмүүс чиний чадварыг сурсан байх ёстой гэж захидаг да. Цалин авахгүйгээр ажил хийнэ гэдэг манайх шиг хөгжилтэй улс орнуудын хувьд өнөөдөртөө боломжгүй зүйл. Хөгжилтэй орнуудын хувьд чи ялах юм бол би ялна гэдэг харилцан ашигтай байх зарчмыг бүрдүүлж чадчих. Жишээ нь сайн ажилд ороход, сургуулиас тэтгэлэг авахд сайн дурын ажил хийж байсан туршлага тодорхойлолт нь нөлөөтэй үзүүлэлт болдог байгаа юм. Ингэж сайн дурынхны хүчийг нийгмийн баялаг болгож чаддаг юм байна. Сэнийг мэдээ Бацангил.